Сайн байцгаана уу? Гүнжээний бичлэгээ эхлүүлж байна. За, энэ удаагийн бичлэгээр өөртөө бааны бөмбөлөг хийх ийм гоё тоглоом unboxing хийгээд тоглож үзүүлэх байгаамаа. За, энэ нь болохоор 8-аас дээш насныханд зориулагдсан ийм STEM тоглоом байгаа. STEM гэдэг нь шинжлэх ухаан, технологи, инженер, урлаг, математикийн ийм таван сэтгхүй хөгжүүлэх тоглоом байгаа. Ийм тоглоом болохоор надад айгүй их таалагдж байгаамаа. За, энэ нь болохоор ийм хайрцаган дээрээ 10 хэрэглэгдэхүүнтэй гэж бичсэн байгаа. Энэ зааврын ном, хэв, тэгээд үнэртүүлэгч, тэгээд ийм бэлчүүлэгч юм. Тэгээд гурван өнгө. Тэгээд энэ болохоор цэцэгний хатаасан тийм юм. Тэгээд энэ болохоор ингээд ус аваад тусаадаг. Нэрийн сайн мэддэг байна. За, тэгээд ийм халбаг, тийм утгадаг юм нийлээд 10 шиг гэж 10 шиг байгаа. За, бүгд рүү unboxing хийцгээе. Unboxing хийхэд маш гоё гэдэг. Би бас өмнөх бичлэгэн дээр гарын сав хийдсэн, тэн дээр тийм юм авсан. За, энэ хайрцагын дээр яа маш гоё үнэртэй юм байна. За, энэ болохоор ийм зааврын ном байна. Нарталтай бас заавартай юм байна. За, ийм хип байна. Энэ айгуу гоё. Дөрөв шиг ийм хип байна. За, тэгээд ийм гурван, за, бэж орын миний хэлээд байсан нөгөө гурван өнгө байна. Улаан, цэнхэр, blue, тэгээд yellow гэж шар ийм гурван өнгө байна. За, тэгээд ийм нөгөө миний хэлээд ус аваад тусаадаг. За, тэгээд энэ болохоор ийм уут байна. Энэ бас энэ дээрээ бас нөгөө ингээд өөртөө хийчээд хүн бас бэлгэлж болно гэсэн юм. Тийм, тэр уут юм шиг байна. За, энэ болохоор нөгөө цэцэгний хатаас нь. За, тэгээд энэ нөгөө бэлчүүлэгч нь байна. Энэ аюу том юм байна. За, тэгээд энэ хоёр хоёр үнэр. За. Тэгээд энэ хоёрыг гаргаад. За, энэ болохоор ийм нөгөө халбаг хутгадаг юм байна. За, одоо бүүнөрөө зааврын номыг цаая, за. Ийм энэ нөгөө саяны хатаасан цэцгэр ингээ гоё дээгүүр юм юм болгож болох юм байна. За, энэ тэгээд төчөн ямар ямар зүйлүүд байгаа юм байна. За, тэгээ өнгөний ийм нөгөө өнгө холихоор нөгөө тийм юм өнгө гарна гэх тийм юм байна. Би бас нөгөө гурван өнгөөр нь хийгээд бас нэг дуртай өнгөрөө, би нөгөө ягаан өнгөнд дуртай болохоор энэ ягаан өнгөөр нь бас хийж үзнэ. За. Энэ аягах хэрэгтэй юм байна. За, энэ аяга. За, тэгээд энэ юу билээ? За, биж байгаарэ. А, энэ энэ чинь. За, энэ нөгөө энэ бэлчүүлэх юмнасаа эндээсээ дүрийг хийгээд дөрвөн шиг. Ингээ энэ талбараа дөрвөн шиг хийгээд. Я. Я. Энэ цагаан номтой юм, ямар ч үнэргүй юм байна. Я. Дөрөв удаа. Яна. Нэгтгэх нь ямар гөрөлцийн тий. Гөрөл юм бэ. Хоёр дахь нь, гурав дахь нь, одоо сүүлийнх нь дөрөв дахь нь. За. Ингээ хийчээр ингэж харагдчих. За, энэ дээрээ нөгөө хоёр үнэртүүлэгчээсээ нэгээс нь сонгоод 5-аас 10 туслах юм нэ. За. За, энэ болохоор лимоны үнэртэй юм байна. За, энэ болохоор жасмин гэж цэцэгний үнэртэй юм. Би бол жасмин аюу дуртай. Учраас жасминаас 5-аас 10 туслах. Би 10 туслах гэдэг юм, аюу гоё үнэртэй болгомоор байна. Аюу их үнэртэй болгомоор байна. За. Нэг дэх, хоёр дахь, гурав дахь, дөрөв дэх, 5, 6, 7, 8, 10. За, ингээд 10 шиг болчлоо. Цагаад хийгээд таглаад. За, ингээд хийгээд утга нь. Ингээд яна. Я хат хат хат. Яцсна. Я одоо энэ юунасаа 2.5 мл ус аваад хийнэ. Энэ ямар сонирхолтой юм. За, тэр эхлээд. За, ингээ 2.5 болсон. Шээ хийгээд хийгээд, за, болчлоо. Одоо хийчихэд дахиад тон. Вау. Аюу сонирхолтой санагдчихэв. Сонирхолтой. А, юм бол яг энэ бүрэл шиг санагдаж байгаа юм да. За, ингээд. Тэгээд нөгөө одоо өнгөнөөсөө хий. Өнгөнөөсөө хий. За, эхлээд би болохоор чар өнгө гэж дүү. Нэг хоёр хар. Нөгөө энэ саяны хийгээдсэнтэй хоёр халбар юм. Энэ бас үнэргүй юм байна. За ингээд нэгтгэн. Миний нөгөө идэг аяг бас шардаг. Хоёр тон. За ингээд хоёр болчихлоо. За. Тэгээ бас дахиад гад гад гад. Нөгөө жасмин гэдэг нөгөө үнэрээ хийсэн чинь аюу гоё бас үнэр үнэрч байна. За ингээд харин. За ингээд энэ нөгөө хэвэндээ хийнэ гинэ. Энэ хэвэндээ. За би болохоор энэ за энэ навчт нь хэлтөө энэ. За навчт нь хийгээд. За навчт нь хийгээд хийгээд. Чаднаа. За ингээд хийгээд хийгээд би жоохон асгаад байна. Ингээд дүүчнийгэрээ. Энэ бас аюу сонирхолтой тоглоом биш. Одоо ингээд болонгууд нь би бан дотор хэвтэх бас өөрийнхөө хийсэн юм аа. Хийсэн баны бөмбөлгөө хийгээд хэвтэх бас аюу гоё санагдаад байгаа шүү дээ. Одоо энийгээ хичээд ингээд тогшоод өгнө. Үу ямар хүүхэн юм бэ? Ингээд тэгээд энэ дараад тэгээд энийгээ болохоор ингээ биедээ бэлтжгээр нь аваад нөгөө өрөөний температур 6-аас 8 цаг болгоод тэгээд энэ уданд хийчих юм. Тэгээд би тэгээд энэ шараас гадна олон төрлийн өнгийн хийчээ тэгээд бодлогочод уулзъя. За. За сая дөрвөөр хийсэн чинь айгүй их болохоор нь би талаар нь буюу хоёроор хийж үзэхээр шийдлээ. Тийм учраас нөгөө үндээсээ хоёр туслах хийнэ гэсэн. 1 2. Та нараас туршаад үзээ энэ ер нь сонирхолтой гэдэг юм шүү. За тэгээд ингээ хийчих үнэрээс. Одоо би сая жасмины үнэрийг хийсэн бол одоо химаны үнэрийг хийнэ. Яа. Энэ удаад тэгэхээр мөн адил 5 туслах гэсэн үг. 1 2 3 4 5. За. Нөгөө энэ биш энийг фид гэдэг юм. Манай ээж нөгөө эрдэмтэн судлаач юм болохоор аюу сайн мэдчихээн. За одоо ингээд хэмжээ хийгээд гад гад гад. Энэ химан бас аюу хүчтэй үнэртэй байна. Гад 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 гад. За одоо ингээд бас 2.5 туслах. What? За. 2.5. За ингээд эзэн гад гад гад. Сайн. Энэ одоо ингээд усаа хийгээд айгүй хурдан ухах хэрэгтэй. Тэгвэл ингээд бөөгнөрөөд энэ яг юм байна. Үт өнгөцөө хуваалцаад сайн ботлоо. Гад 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 сайн хараа сайн хараа. Уух юм чи. За, ичтэй болсон. Тэгэхээр за одоо өмнөөс юм. Сая би шар өнгө хийчихсэн юм чинь цэнхэр өнгө яа. Тэгэхээр энэ талаар нэг юм чинь хоёр туслах энэ талаар нэг хоёр туслах хоёр юм аяг гэж байгаа юм чинь талаар нэг нэг. Ингээ хийлээ. Энэ цэнхэр ямар гоё өнгөтэй юм бэ? Оо юм. Хат хат хат. Сайн хатсан шүү. Туслахтай. Ингээд тагаад тэгээд дахиад нөгөө хийндээ хий. Өрөөний температур 6-аас 8 цаг гэсэн үг. Гэсэн тэгээд тэгэхээр нэлээд утах юм шиг байна. За одоо энийгээ энэ илүү юм. Энэ нөгөө бисээ гараараа дараадсан тэр нь буруу юм байна. Ингээ хуруугаараа дарах хэрэгтэй юм шүү за. Би намайг дураагаад буруу хийчих юм тий. За нөгөө сайн. Гой хийх хэрэгтэй. Энэ инглээр юу харж байгаа юм шүү. Тэгэхээр энэ яг ингэж ихээр юу болж байгаа юм биш үү нэг юм. Тэгэхээр жоохон илүү гарч байгаа шиг байна. Юу нэг илүү гарчлаа. Жоохон. Тэгэд дараа дараад сайн дараад өгөх хэрэгтэй. Сайн дарах хэрэгтэй шүү за. Инглээр миний сая хийсэн нөгөө хоёроор ихээр юу болж шүү за. Ингээд нэг орчлоо. Тэгээд жоохон болсон. За одоо ингэчээд арай өөр өнгө буюу цэнхэртэй улаанаар хийнэ. Энэ одоо энийгээ хамгийн түрүүнд хийсэн өнгө төр зогсоогоод. Би сая гаргасан чинь ингээд нэг нь бол фейлд дутсан. Гэхдээ там сайн ингээд хийхдээ дараад ухаад өгөх хэрэгтэй юм шиг. Тэгээ бус нь аюу хөрмөс ингээд сайн барих ер нь ингээд барих хэрэггүй мэнэ. Сайн хатаах хэрэгтэй. Тэгээ би улаан өнгөрөө хий. Хийстэй заваарчлаа. Тэг ингээд саяны бутарсан хоёроо ингээд аягаан хийлээ буцаад ингээд ингээд бэлэн болсныхан дараа хөрөхгүй зүгээр ингээд байлгаж явах юм байна. Хөрөхгүй сайн ухаад дарах хэрэгтэй. Ингээ хүрхгүй 6-аас 8 цаг бэлгэнэ гэсэн үг. Ер нь л гайгүй. Яг ойлгоод сураад хийх юм бол гайгүй амархан юм байна. Та нар аваад туршаад үзвэл сонирхолтой юм шүү. Ингээд сайн дараа ингээд сайн дараа шүлхүүр ингээд дарахаар зүгээр ингээд ямар ч нэмэргүй юм. За ингээд сайн дараад үг дараад үг. Гар үдчих шүү. Энийг би ямар их асгаж байна. Нүрийн жоохон аваад шиг хийгээд ингээд тар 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 сайн даръя. За одоо ингээд нөгөө усныхаа нэгийг бол хийчлээ. За нөгөө чинь хийе. Хийгээд. Хийе. Энэ жоохон нөгөө цэнхэр сар хоёр холилцсон болчихлоо. Миний нөгөө цэнхэр нь жоохон илүү гараад ингэ хийсэн шүү дээ. Тин чин сар нэмээд тэгээд яг яах вэ? Тэгээд гоё болох. Зя ингээд ингээд сайн дараад дараад дарах хэрэгтэй. Дараа нь одоо энийг чи дулаан өнгөр хийгээд би бас ягаан өнгөр хийж үзэх хүсэж байна. Тэгээ би бас нөгөө тэр миний авсан дэлгүүрт маш олон төрлийн тоглоомнууд байдаг юм билээ. Амар маш сонирхолтой юм билээ. Ингээл хийж хахад бас аюу сонирхолтой шүү дээ. Тэгээд аюу сонирхолтой бол би бүх тоглоомыг нь аваад хий гэж бодож байгаа. Одоо энэ үгүй. Та хэд бас хийж үзээрэй аваад төсөөд мөсөөд баялаар нь тэг хүн хүн ч магадгүй үзвэл. Энэ шууд аюу хөөрхөн болчихлаа. За одоо энэ дээр хүрхгүй. Шууд зингэл даасан чи амар хөөрхөн болчихлаа. За одоо улаана бүүнээр үзье. Одоо хэдлээ мэдлэг болсон туршлагатай болсон. За одоо улаан эндээсээ бас нэг хоёр нөгөө сая цэнхрийг хийсэн шиг л хийж. Нөгөө хоёроор хийгээд. Оо энэ аягаан дээр шар аягаан дээр юм шүү дээ. Я. Хоёр одоо дахиад нэг. Дахиад нэг. Би одоо хий. Я ингээд чинь одоо энэ дээр тэнцээд юу хийлээ? А нөгөө өнгөнө. Өнгөнөөс юм. Тийм лимон биш би жасминаас юм. Би ер нь жасмины үнэрт айгуу дуртай юм байна. Гэдгээ ер нь ойлголоо. Мэдээж авлаа. Сайн таван туслаа. 1 2 3 4 5. За ингээд 5. Болчихлоо. Ингээд сайн хутгана. А бас энэ нүгэр ихтэй энэ нөгөө энэ нүгэр бас. Тэгээ одоо энийг ихтэй шууд ингэж яхад хийчих юм баг та. За ямар ч юм туршаад тэг шууд хийгээд үзье. Нөгөө лаванда цэцэг. Тийм хатаснаа. Яа. Үн гоё юмштай юм байна. Хэр хэмжээтэй их үү? Бүгдийг хийчих үү? За нэг талын хийчих. Тэгээ талын нэг хийчих. Энэ хүү. Яа. За ингэж гад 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 гэдэг. За ингэж нөгөө уснаас юм. Эффект. А пипитик. За тэгэхээр ингэ ингэ буцаа гараад. Яа тийхээ. За одоо ингэж. За болчихлоо. Одоо хат хат. Усыг сайн хатгана. Тэгвэл ингэ бүхэл болоод юм бэл. Сайн хат хат. Ингэж одоо нөгөө өнгөнөөс юм. Улаан. Оо юм. Энэ зал айгуу гоё биш. Ингэж хоёр ихлээр би сая талаар мэдсэн чинь 5. Үгүй нэг. Энэ ягаан өнгө юм шүү. Улаан гэсэн ягаан өнгө юм шиг харагдах юм. Тэгэхээр энэ ягаан байвал нөгөө би ягаан надтай хин гэж байна. Тийм бод. Энэ тийм яалтчгүй ягаан байна. Улаан биш ягаан байна. Ягаан байна ягаан байна. Яагаад улаан гэж бичсэн бол pink mint гэдэг юм байна. Энэ яг миний би яг ийм төрлийн ягаан айгуу дуртай байхгүй юу? За одоо ингэж нөгөө хэвэндээ бас энэ хийх хаа. Миний дуртай болохоор би энэ зүрхэнд нь хийчих. Энэ их тохиолгүй яана. Энийг таархан шиг санагдаад явчлаа. Энэ үдцгнээс айгуу гоё юм байна. Лаванда цэцэг. Би бас буруу хэлж магадгүй. Сайн дараад. Юм уу яа. Зя. Ингээд дуусчихсан. Ингээд энэ жоох илүү гарлаа. За, ингэж энэ бас гарна. За, бөөнөрөө гаргая. Тарах жоохон амар юм шиг санагдаад байна. За, одоо тэгээд гоё болчлоо. Ингээд юм гоё. Тэгээд 6-аас 8 цаг би байлгачаад энийга хэрэглэнэ. Аюу хэрэглэхийг хүсэж байна. За, тэгээд миний энэ хүү бичлэг өндөрлөж байна. Дуусч байна. За, та нар бас ингээд аваад хэрэглээд үзвэл гоё юм шүү. Синова Hub Mongolia-гаас авсан шүү. Тэгээд дотор нь маш олон төрлийн гоё сонирхолтой тоглоом байдаг юм байлээ. Та нар бас ороод үзээрэй. За, тэгээд баяртай.